Guys, ингээд дараагийн бичлэгээ тавтай боллоо. За, одоо би ингээд дүүдээ цамц авахгүй явж байна. Тэгээд дүүгийн маань ингээд цамц багтсан. Тэгээ одоо ингээд 3 дугаар сургууль явж байна. За. За, энэ том хонхон дээр ингээд хөнхий байна. Энэ хонхон дээр бас ийм том хонх байна. Амгалан тайван олших болтугай гэж байгаа. Тэгээд энэ хонх нь амгалан тайван гэлтгсэн юм шиг байна. Тэгээд дээр нь луу байна. Энэ барилга дээр ингээд маш том мэгжил жанрын бурхан байсан. Тэгээд энэ бурханыг алтаар бүрүүлж хийсэн гэдэг. За, ингээд хийдэд орж ирлээ. Ийшээ орж ирж байна. Ингэж орж ирсэн, нөгөө амрах гэж орж ирсэн. За, Чингис хааны музейд ирлээ. За guys, ингээд дэлгүүр ирлээ. Тэгээд би дүүнийхээ ингээд одоо цамцыг авангаа тэгээд хийдүүдээр аяллаа. За, тэгээд өнөөдөр бичлэгэнд үзсэнд танд баярлалаа..